Эренхот коронавирусын халдвараас сэргийлж цаашид манай талд чиглэгт тээврийн терминал байгуулах, жолооч хоорондын харилцаа үүсгэхгүй байхаар тээвэр логистикийн үйлчилгээг нэвтрүүлэх саналыг тавиад байна. Манай улс тэдний саналыг хүлээн авч богино хугацаанд хэвийн ажиллагаа нөхцөлийг бүрдүүлэх, хил нээхэд шаардлагатай чиглэг тээвэр, тусгаарлах байр, хэдтийн талтай хариу зөрдөггүй PCR шинжилгээний төхөөрөмжийг байршуулах зэрэг ажлыг хийхээр төлөвлөд байна. Харин хоёр улс дундын бүсийг хамтран зохион байгуулах, чиглэг солилцох талбайг тохижуулах зэрэг ажлыг хамтдаа хийж гүйцэтгэх юм байна. Ингээд 20 хоногийн дотор шин тээвэрлэлтийн сувг нэвтрүүлэх ажлаа бүрэн гүйцэд дуусгаж чадвал автозамын тээвэр хэвийн үргэлжлэх юм байна. Одоогоор 19 хоногийн хугацаанд Монголын талынхаа жолоочнороо бэлтэх, чиглэлгүүдэд бэлтэх тэр юугаа өөрсдийн одоо тэр хилийн цэгийн талбайг засах энэ ажлуудаа л хийх ажил байгаа. Тэгэхээр энийг бол 21-ний хугацаанд хийх болцоотой. Илүү энэс хурдан одоо бэлтгэлийн хангачвал тэрнээс өмнө л одоо автозамын тээвэрлэлтүүд хийхдэг бүрэн болцоотой л гэж үзэж байна. За харин ирээн бомтод гацаад байгаа ачаа тээврийг баг багаар төмөр замаар тээвэрлэж татан авч байна. Удахгүй автозамын тээвэр эхэлвэл тэнд бөөгнөрсөн ачаа тээврийг яаралтай татан авах ажлыг зохион байгуулна гэж гадаад харилцааны дэд сайд мэдээллээ. А энийг бол төмөр замаар нарийн царгаар татчихын. Одоо автозам буюу энэ чиглэг тээврийнхаа зохион байгуулалтанд орчуул тэгэл чиглэг тээвэрлэлтэнд чиглэгтэй бараагаа бөөгнөрүүлэл тэгэл татаад зохион байгуулалт хийх. Одоо гүнсний бүтээгдэхүүн тэр дундаа нарийн ногоо жимс жимсгний татан авалт вагон тээврээр хэвийн үргэлжилж байна. Эмээс дахин нарийн ногоо болон жимс жимсгний хомсдол үүсэхгүй гэлээ. Тэгэхээр бид нар бол нарийн ногоог төмөр замаар ачаад байгаа байхгүй. Тэгэхээр бол бүр ингээд одоо паниктахаар хэмжээний хомсдолд бол одоо орохгүй ээ. За өнөөдрийн байдлаар автозамын бомтоор улсын хилийн нэвтрэх дараалалд бүртгүүлсэн 5359 тээврийн хэрэгсэл байна. Замын үд бомтоор Монгол улсын импортын бараа бүтээгдэхүүний 70%, экспортын бүтээгдэхүүний 6% орж ирдэг юм аа.